та нартаа бас нэгэн вебсайтыг танилцуулъя гэж бодож байна. За энэ вебсайтын нэр бол superteacherworksheet.com гэсэн вебсайт байгаа. За би энэ томоор бас бичиж оруулсан байгаа. За ингээд вебсайт руугаа орохоор ийм одоо талбар гарч ирнэ, ийм одоо нүүр хуудасны юм байгаа. За энэ вебсайтанд бол гишүүн болж болдог. Гишүүн болох юм бол нэг жилийн $25 энэ үеж байна. Одоо ийм төлбөр төлөө бүтэн жил өнгөө ашиглах болцоотой байдаг. За үнэхээр шаардлагатай бол тийм одоо төлбөрийг төлөөд ашиглавал бас нэлээд хэрэгтэй юмнууд их байдаг. За одоо би та бүхэнд одоо өнгөөр ашиглах боломжоос нь суулцъя гэж бодож байна. Маш олон боломж бий. Хамгийн гол нь санааг нь аваад ашиглавал бас их зүгээр хичээл хэрэглэхэд боломжтой, ажлын хуудаснууд их байдаг. За ер нь worksheet гэдэг чинь ажлын хуудас гэсэн үг байгаа шүү дээ. За нэмэх гэдэг үйлдэл рүү ингээд математик гэдэг нэмэх гэдэг үйлдэл рүү орлоо. За ингээд дотроо бас ингээд сэдвтэй. За одоо 2.5 тооны нэмэх үйлдэл. За ингээд дотогш нь орё. За ингээд дотор нь ингээд үнгүү юм юунууд байж байгаа. Эдгээрийг нь ашиглаж болно. За эдгээрийг нь ингээд дотор нь ороод харах хэрэгтэй. За ийм одоо ажлын хуудас байх. За энийг хүүхдүүдтэй санааг нь аваад өгөөд тэгээд бас эндээс бас суралцах багш нар маань хичээлдээ ашиглах боломж бол маш их бий. За дараагийн боломжийг нь харъя. За жишээлбэл бутархаа гэж байна. Бутархаа гэдэг сэдвүүрээ оръё. За бутархаа гэдэг энэ сэдвүүрээ оръё. За энэ дээр бутархаа нь тухайн одоо анхны ухтгон ингээ үнгүү ээж чинь. За энэ лөө ороод үзье. Юу байх нь? За одоо энэ дээр ингээд энэ будах юм дасгалууд байж байна. За будчаад тэгээд энэ асуултуудад хариулах. За энийг бол бас санааг нь аваад та нар бас Монгол болгоод хэрэглэх юм бол бас боломж бол байж байгаа. За энэ одоо тоглоомнууд гэж байна. За энэ тоглоомнууд ороод харъя. За яг энэ юун дээр бол гараад ирлээ. Хэрвээ ингээд мөнгө төлөөгүй гишүүн болоогүй бол ийм одоо хаалт аюун дээр тавьсан байдаг. За одоо энэ дээрээс нь ингээд энэ тоглоомныхын санааг аваад ашиглах юм бол бас маш олон одоо боломж байж байгаа. Энэ хуудас маань бүхэлдээ дарагдаагүй учраас санааг нь аваад ашиглах боломж бол их бий. За ингээд математик гэдэг ингээд байж байна. За ингээд маш олон сэдвэр байж байна. Бага ингээд ер нь бүхэл сэдв байж байгаа да. За тэгээд унших, бичих, дуудлага гэх мэтчлэнгээр ингээд дүрм гэдэг ингээд англи хэлний хичээл дээр ашиглах боломж бас байж байгаа. Англи хэл дээр бол англи хэлний багш нар энийг бас аваад ашиглаж болно. Унших номнууд байж байгаа. За жишээлбэл ингээд энэ номлоо ингээд ороод харах юм бол ингээд үнгүү номнууд энэ одоо асуултуудыг энэ номноос асуусан энэ юунууд ингээд байж байна. За мөн одоо энд байгалийн ухаан бас байгаа юм. Байгалийн ухаан бас зүгээр санагдсан. За жишээлбэл эрвээхний амьдралын одоо хөгжлөг гэдэг ингээд аваад үзэх юм бол энэ үнгүү юм юмуд бол байж байна. За ингээд хичээлд ашиглах зураг одоо хүүхдүүдээр энийг будуулаад одоо нэрийг бичүүлээд англи хэлний хичээлдэр ч гэсэн бас ашиглаж болох юм аа. За тэгэхээр та бүхэн яг энэ вебсайтн руу ороод ингээд өөртөө хэрэгтэй юмнуудыг бас аваад сонирхоод үзэх юм бол маш олон боломж шүү. Ингээд харахлаа математикийн ажлын утас бол давуу байгаа. Тийм учраас математик дотор бол их боломж байгаа. За энд одоо ингээд харагдаж байгаа нь юм. Гэтэл ингээд цаашаа дахиад нэгтгэр байгаа. За ингээд маш их ажлын утас нэгдэж байгаа. Өдөр болгон бас солигдоод гардаг бас юмуд байж байгаа. Жишээлбэл өдөр бүрийн өгүүлбэртэй бодлого байж юм. Ийм юм одоо олон боломжууд байгаа учраас та бүхнийг би ороод хараасаа гэж маш хүсэж байна. За жишээлбэл одоо ингээд математикийн 1-р ангид зориулсан одоо дасгалууд байж байна. За энэ лөө ингээд ороод харъя. За ингээд ажиллах, дагаад бичих, будах ийм ажлын хуудасууд байж байгаа. За эндээс нь санаа аваад бас монгол хэл рүүгээ шилжүүлээд бас ашиглах боломж бол зөндөө байгаа. За англи хэлний хичээл дээр бол шууд аваад ашиглаж болно. За ингээд та бүхнийг энэ ажлын энэ
вебсайт руу ороод сонирхохыг хүсэж байна. Хэрвээ та бүхэн мөнгө төлөөд бүрий гишүүнчлэлээр нь илсээд ингээд гишүүн болох юм бол бүр л их боломж нээлттэй болох юм байнамаа. За амжилт хүсье.